Ивент тэтгэгч Газаршим. Хээрийн болзоо амжилттай. Одоо Лхагвагийн гэрийн зүг гидэн годон. Цаг тоолгын завдалгүй хурдан өнгөрсөн ч манай хэд явдалдаа жоохон алжаалаа. Биднийг ирэхэд ах эгч хоёр дулаан гэртээ халуун цай, амттай хоолтой угтлаа. Бүх нүдгээр илүү байна уу гэхээр илүү ихгүй. Тийш одоо шил газар тэгээд үүндээ ойрхон болонгуут гоё байна. Тэгэхдээ нөгөө түнмөр идсэн газрууд нь жоохон тийм. Аа, доромжийн намар айхтар томроод харин тийм. Зүүн талаар гарсан байна. Тийм байх. Аль сум? Одоо тэр алахгүй тийш зүүн талаараа доромж. Яг нөгөө дархан цаазтай газруудаараа түн орсон байна. Аа, их хөвсөндөө. Тийм. Тийм байна. Тийм байлээ. Хосрын авах уу? За Газаршимийнхээ салаатнуудаас аваад өгдөө. За тэгээ. А би авах уу? Өө бүгдээр нь байсан. Салаат. За чи цаашаа задлаа би. За. Тэ хандаа нөгөө шингэн талах гээд гэдгээрс нь өгөлдөө. Оо за тэг тэг. Энэ их дажгүй юм байл. Бостой холж идэхэд. Юу, цусныхаа дээр шүүд гэж юм уу? Тийм ээ. Энэхүү нэгэн оройг дулаан яриа, дуутай хууртай, тавтай сайхан амарч өнгөрөөлөө. Ивент тэтгэгч Газаршим..